За үргэлжлүүлээд count, max, min, ifs функцуудыг яаж ажиллуулдаг үргэлжлүүлэлт тайлбарлая. За дүгнэлтээр хөшгөлдөг нэг функц бол count функц байгаа. За энэ count функц яадаг вэ гэхээр за тухайн идэвхжүүлсэн range одоо нийт хэд утгатай байгааг тоолдог. За зүгээр ингийн count нь бол ямар нэг нөхцөл шалгахгүй. Зүгээр шууд тоолох үйлдэл хийн. За жишээлх юм бол за дээд гэдэг багны утгуудыг идэвхжүүлж байгаа count гэх юм бол нийтдээ 10 мөр утга байна гэдгийг зааж байна. За count функцийн нэг онцлог нь болохоор зөвхөн тоо утгуудыг тоолдог. За тоо утгууд гэхэлэр энэ date бол тоо гэсэн. Тэгэхээр тоо юу date-ийг бол тоолж чадна. За Mongoose byte-ийг тоолж чадна. Харин track-ийн хэсэг дээрх текст утгуудыг бол тоолж чадахгүй. Энэ ойлгож байна. За тэгэхээр зөвхөн тоо утгуудыг хэдэн ширхэг байна гэдгийг тоолох гэж байгаа тохиолдолд count гэж ашиглах нь. За count A гэдэг нь болохоор хоосон биш утгуудыг тоолдог байгаа. За ингэж үзье. За нийтдээ энэ range-д нийтдээ 10 утга хоосон биш байна гэж харуулж байна. За эндээс ийм устгаж. Тэгвэл 9 болчихж байна тий. За энэ дээр мөн хэдэл 9 болчихж байна. За count A гэдэг байна. За count A мөн юу гэдэг? Текст утгуудыг тоолох боломжтой. За эндээс би хоосон байх юм бол тоолохгүй. Хэлцнийг тоолчих тий. Тэр ажилчдын эрс. За нийтдээ хэд хоног өдөр гарсан, хэд хоног шөнө гарсан ч юм уу. Тиймэрхүү тохиолдолд count A-г болцоо ашигладаг. За COUNTIF нь болохоор за энэ томьёо болтчих. За COUNTIF нь болохоор нөхцөл шалгалттай болно. За ESCO учраас олон тоон дээрш ганц тоон дээр учраас нэг л нөхцөл шалгана гэсэн үг. За syntax нь ер нь аль өдөө гарахтаа тухайн томьёо ямар нэгэн давж ийн энийг нь хараад энэнийхэн дагуу за нүднүүдээ утгуудаа сонгоод өгчүүд тухайн томьёо ажиллана гэсэн үг. Тэгэхээр энийг санаж зурх хэрэгтэй. За COUNTIF. За эхний авах аргумент бол range ах нь. За юу тоолж үзэх вэ? За энэ жингүүдийг тоолж үзье. За эндээс за ямар нөхцөл шалгах вэ гэхээр за 600-аас их утгатай жин хэд байна гэдгийг тоолж үзье л да. За энэ текст биш учраас энийг каучгүйгээр бичиж авахгүй. За ингээд энийг текст гэж үзэж байгаа учраас заавал гот дотор хэлэх гэж байгаа юм байна л да. За ингээд ямар нэг утгаас их нөхцөлийг тоолоо гэж чинь. За энэ дээр 600-аас их утга нь 9 биш 8 гэж тий. 600-аас бага утга нь энэ 600 учраас 600-аас 9 их гэсэн учраас бид 8 гэсэн утга зааж байгаа юм байна. Харин 600-тай их 600-тай тэнцүү буюу их гэсэн нөхцөлд ингээд бичээд 9 зааж байна. За энэ ажиллах нь. За мөн энэ дээр ийм хатуу утга шууд гараас оруулж болохоос гадна за мөн ямар нэгэн нүд тэг тэнцүү. За нэг сум хийж яхад нэг критерийг бичижсэн тэр логиктэй адилаар ингэ зааж өгч болно. За жишээ болгоод үзье. За энийг 605-аас их гэдэг үзэл та. 605-тай тэнцүү гэсэн томьёо болчихно. За 605-тай тэнцүү утга бол байхгүй байна. Харин 605-аас ихийг бичих тулд за кодон дотор харьцуулах тэмдэг жишг тэмдэг бичлээ. За энд аваад тухайн нүдээ зааж өглөө. За ингэж болоо. За нэг за энд бас фильтрээр шалгаж болох юм байна. За энэ 605-аас их утгыг шалгаж үзцгээе. За энэ 7 мөр утга үзэж байна. За тэгэхээр энэ зүг ажиллаж байна. За COUNTIFS нь болохоор хэд хэдэн нөхцөлийг шалгаж тоолох үйлдэл. За criteria range. За range сонгоод, criteria сонгоод, range сонгоод, criteria сонгоод явна. Хэдэн ч нөхцөлд шалгах юу тоолох үйлдэл хийж болно гэсэн үг. За энэ parameter хоёрыг ашиглаад тоолох үйлдэл хийж үзье. За эхний date нь. За
За 11 сарын 5 байгаа үед тоолно байна. За дараагийн утга нь за машин нь 44.08 үед болж за хажаа 2 гарч тээ. За 2 гарах юм бол 11 сарын 5-нд 44.08 2 удаа тэмэрсэн гэж бодож байна. За 2 гэж зааж байна. За max if min ifs нь болохоор хамгийн их утгыг буцаадаг нөхцөл шалгаад мөн хамгийн бага утгыг нөхцөл шалгаж буцаад. За энэтэй төстэйгээр нөхцөл шалгахгүйгээр зүгээр шууд max min за average median за энэ чинь median гэж төлөв мэдвч төлөв. За тэрийг харцгаая. За эхлээ max ifs гэж хэлж max ifs за хамгийн ихний аргументаар max range-ийг авах нь. За энэ хамгийн их утгыг олгож байгаа тэр багныхаа утгуудыг төвчүүлнэ гэсэн үг. За хэдүүлээ cross weight хамгийн их утга олцгоё. За criteria range дээр за өмнөхтэй адилхан энэ хоёр нөхцөлийг шалгах үзье та. За date нь 11 сарын 5 байна. За машины дугаар нь 44.08 үед. За энэ хоёр нөхцөлийг хангаж байх хамгийн их gross weight-ийг олё яваа гэсэн. Дөрөв хоёр утга бүтсэн шүү дээ. За энэ хоёрын аль ихийг нь за ингээд 635, 631, 635 хүсэж байна. За энэ ноглогтой адилханаар minifig бас мөн бичиж байна. Ашууд хэмжиж. Syntax нь яг адилхан. Тэгэхээр range сонголоо. За дараа нь нөхцөл шалгах range сонголоо. Нөхцөл нь юу юм? За ингээд 641 хүсэж байна. За max нь болохоор ямар нэгэн нөхцөл шалгахгүйгээр тухайн range-ийн хамгийн их утга буцаана. За 640. За хамгийн их утга 640. За энэ өөр conditional format-аар ингээд арчуулсан. За нэг сонгоё. За энэ жоохон тохиромжгүй байна. Бүгдүүл ачиж байна. За 640 хамгийн хамгийн их. За 640 гэж. За одоо тэгэхээр энд хамгийн бага утгыг цэнхрээр илэрхийлсэн. Тэр 123 байна. Тэгэхээр min дээр 123 утга буцсан. За average model. За average-ийг AVG гэж биш, average гэж бичдэг юм байна. За average нь average if болон ifs гэсэн. За max ifs min ifsтэй төстэй нөхцөл шалгаж тухайн дундаж утгыг болдог. Байна. За тухайн жигүүдийн дундаж утгыг 571.1. За Excel биднэрт ийм үйлдэлүүдийн доор гэд бас автомат хийгээд өрчдөг. За average нь 571.1. За 571.1. За таарч. За median гэдэг чинь тухайн за нэг ажил хийж үзье. За median. За зааж өглөө. За median яаж ажилладаг вэ гэхээр нэг статистик дээр үздэг шүү дээ. Тухайн утгыг цувруулад яг голынх нь утгыг буцаадаг. За энэ нэг ажилтны дунд цалин олох юм уу тиймэрхүү тохиолдолд averages зарим тохиолдлоор илүү утгатай байдаг. За нэг тиймэрхүү үйл функцтэй. За 610.5 гэсэн утгын дунд байхгүй гоож median нь болохоор хамгийн голын утга хугацаанд 10 ширхэг утгын хамгийн голын утга гэж байхгүй. Тэгэхээр 5 болон 6 дугаар утгын дунд ч буцаадаг. За 5 6 610.5 буцаж. За нийт гэдэг нэг функц байгаа. Энэ болохоор тухайн тооны бүхэл хэсгийг буцааж байдаг. За int. За 608 буцаж тий. Энэ нэг таймлах үйлдэл хийхэд ашигладаг. Гэхдээ энэ нэг зөвхөн бүхэл хэсгийг буцаана. Одоо 608.72-ыг таймлах юм бол 609 болно. Тэгэхээр 609 гэж буцаахгүй. Зөвхөн бүхэл хэсгийг л авах утга хэсгийг ашигладаг байна. За ингээд юу байгаа? Дээшээ тойролдог, доошоо тойролдог функцүүд байгаа. За floor гэх юм бол доошоо. За floor method number significance. За нэг энэ significance гэдэг чинь хідэн орноор томилох вэ гэдгийг завдах байна. За энийг ерөөс сонирхож байвал Google-д биччихгүй дөө.